Монгол Улсын нэгдсэн төсвийн 2022 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2023-аас 2024 оны төсвийн цэцлийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл дэлхийн нийтийг хамарсан коронавирус халдварын цар тахлын үед Монгол Улсын засгийн газраас эдийн засгийг сэргээх, иргэдийн эрүүл мэнд орлогыг хамгаалах, аж ахуйн нэгжийг дэмжих чиглэлээр тодорхой арга хэмжээг шат дараалан авч хэрэгжүүлсэн төдийгүй халдварын эрсдлийг цагаалтгүй бууруулж, зорилт төвлөгийн хүн амыг бүрэн нийт хүн амын 65.5% вакцинжуулаад байгаа юм. За үүний үр дүнд 2021 оны эхний хагасжилд эдийн засаг 6.3% өсөж 2021 оны жилийн эцэст 6.5, 2022-нд 5% хүрч цаашид өсөлт тогтворжих төлөвтэй байна гэмээр тооцолжээ. Монгол Улсын 2022 оны төсвийн тухай хуулийн төслийг коронавирус халдварын цар тахлын дараах улс орны эдийн засгийг эрчимтэй сэргийх зорилтыг хангах чиглүүлж хөдөлмөр эрхлэлт бүтээмжийг нэмэгдүүлэх улмаар эдийн засгийг төрөлжүүлж дунд хугацаанд эдийн засгийн өсөлтийг тогтворжуулах төсөв санхүүгийн шинжилгээний бодлогын арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэх шаардлагатай. Иймд эдийн засгийг сэргээх бодлого төсвийн шинжилгээг 2022-нд хэрэгжүүлэх зорилгоор Монгол Улсын нэгдсэн төсвийн 2022 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2023-аас 2024 оны төсвийн цэцлийн тухай хувьд заасан за эдийн засгийн үндсэн үзүүлэлтүүдэд өөрчлөлт оруулах нөхцөл үүссэн гэдгийг сангийн сай танилцууллаа. За энэ хоны төсвийн онцлог бол 2019 оноос хойш энэ 2020 онд үргэлжлэж байгаа эдийн засгийн хүнд сорилт цохилт энэ уналтыг тогтворжуулах за улмаар дунд урт хугацаанд доктортой хөгжлийн суурийг одоо баттай бий болгохыг одоо зорьсон нэлийн одоо амбицтай одоо хатуу зорилго тавьж байгаа ийм одоо төсөв боллоо гэж үзэж байгаа. За эх хонд бид хөгжлийн төсөв хийж байгаа. Хөгжлийн төсөв хийж байгаа. Бидэнд маш олон том сорилтууд байна. Дэлхийн нийтээр одоо энэ сард ахлын хүнд эдийн засгийг туулж байна. За эх хонд одоо харьцангуй одоо бүх нийтээр эдийн засгийн нэлийн тийм дэлгэлттэй өсөлттэй ийм жилийг хүлээж байна. За бид мөн одоо энэ дэлхийн том эдийн засгийн интеграцэд байдгийн хувьд эдийн засгийн өсөлтөд хангах үнд бэлэн байх төсвийн одоо шинжилгээнүүдийг бид үргэлжлүүлэх ёстой гэж харж байна. За ингээд 8 чиглэлээр бид хөдөлмөр бүтээмж өсөлт гэсэн үрээтэй одоо төсвийн шинжилгээнүүдийг зорилт тавьж байгаа. За үүнд нэгдүгээр хөгжлийн төслүүдийг эхлүүлэх үртэмжтэй өсөлтийг хангах экспортыг нэмэгдүүлэх хөрөнгө оруулалтыг дэмжих замаар эдийн засгаа сэргээнэ гэж. За хоёрдугаарт үр ашиг ил тод байдал хариуцлага өгөөжийг нэмэгдүүлэх замаар төрийн өмчит компаниуд дээр бүтцийн шинжилгээ хийнэ. А гуравдугаарт ирээдүйн хувь сангаар баталгаажсан хуримтлалтай Монгол өвт баялагтай эзэн Монгол иргэдийг бий болгоно гэж. Дөрөвдүгээрт халамжаас хөдөлмөр шилжих бодлогыг одоо үе шаттайгаар цааш үргэлжлүүлнэ. Тавд хувийн хөшлөлт гүйцэтгэх боломжтой чиг үүргийг төр хэрэгжүүлдэг байдлаас татгалзаж стандарт чанар өрсөлдөөн суурилсан үйлчлэгийг төр худалдан авдаг тогтолцоонд шилжиж төрийн албаны бүтцийг шинжилнэ. 6. Төсвийн зарцуулалтын үр ашигийг сайжруулнаа. Дэлгэрүүлж хэлбэл төр эмнэлтийн бодлогоо хэрэгжүүлж үргэлжлүүлэн зардлыг оновчтой байдлаар дахин хуваарлж төрийн үйлчлэгийг цахимжуулах эдгээр ажлуудыг цаашд хүчтэй үргэлжлүүлнэ. 7. Хөрөнгө оруулалтын аргачлал захим системийн дагуу үнэлгээ хийгдсэн дэд бүтцийн төслүүдийг нэн тэргүнд хэрэгжүүлж урсгал болон ашиглалтын зардал өндөртэй хөрөнгө оруулалтыг санхүүжүүлэхгүй өөрөөр өрлөгөн хөрөнгө оруулалтаас хөгжлийн хөрөнгө оруулалт руу шилжнэ. За Улаанбаатар хотын авто замын төвчрлийг бууруулахад эх 4 жил онцгой анхаарч ажиллана. За тийм ч учраас одоо улсын төсвөөс Улаанбаатар хотын төвчрлийг бууруулахад Улаанбаатар хотын төсөвтэй одоо хамтран одоо Улаанбаатар хотын төсвийн суурь зардлуудыг дэмжих замаар эдгээр санхүүжилтүүдийн одоо томоохон бүтээн байгуулалтын ажлуудыг эхлүүлнэ гэж. Ийм 8 одоо төсвийн шинжил зорилтыг агуулсан ийм төсвийг өргөн барьлаа.